Я. За, сайн байцгаана уу, монголчуудаа. Тэгээд та нар, бид хоёр ингээд Hunger Games тоглож байна. За, тэгээд энэ удаа fail хийхгүй маш сайн хичээнэ. Аха. Fail болох юм бол би компьютероо шууд савна. <laughs> Яа, шийдсэн. Аа яа. За, одоо Hunger Games-ийн юу л гарыг энэ дөрвөлөө гэсэн. Арай нэ дөрөв. Орсон уу? Би чи хажууд байна. Ой. Оо, тийм байна. Сайн уу? Сайн уу? Аа, тэгээд ингээд арай юм Hunger Games тоглох боллоо гэсэн. Мэдээж бас survival-ийнхаа part 3-ыг, 2-ыг, бас 3-ыг үргэлжлүүлнэ. Тэ? Үгүй, чи юм ярь л та. За, ярья. Нээрээ. Хэлсэн шүү дээ. Тэгээ тангараа зөрчихгүй. За. За, тэгээд энэ удаагийн Hunger Games бичлэг дээр бид хоёр за нээрээ бүгдийг түвэнэ. Түвэхээ шийдсэн. Тэгээ Cosmic Game MC.com гэдэг нэг сервер тоглож байгаа. 2 1. Яа, гүлээ. Гүлсэ. Бисээ гацчлаа. Аа, новш. Би гүлээ, шууд гүлээ. Даас бам дээр уулзъя. За, тэгээ. Яа. Chest ямар ховор болов вэ? Тэгээ энэ дээр chest аймар багатай байт юм. Харин map уудыг мэднэ шүү дээ. Чи юу? Яа, гацчих. Яа, гадаад сервер болохоор бас гацах гал шүү. Яа, цахилгаан болчихсоо. Бороо орохгүй цахилгаан захиал. Хүмүүс ч олноороо алуулж байна. Олноороо баяртай. Оо, энэ дээр нэг chest юм байна. Яа. Би юусэн chest олдохгүй. Би ганц chest chest аа. Нэг chest олсон. Оо, сервер хаачлаа шүү. Харин тэглээ. Хүүшээ. Яаж байгаа бэ? Дахиад fail болчихлоо шүү дээ. Ингэж болохгүй шүү дээ. Юу болчихоо? Үгүй ээ. Хорвоо чи хүний зовлонгоор ааглах. Аа, юу болчихоо? Яагаад байна? За, Minecraft level 2 болчлоо. За, тэгээ баяр тооцно. За. За, баяртай. За, баяртай. Fail 2.